Эрдэнэ сумын 5 дугаар цэцэрлэгийн сургалтын хэрэглэгт хүн 2023 үдсэглэн зохион байгууллаа. Тус үдсэглэнд багш нарын гарын дорох материал ашиглан хийсэн олон төрлийн сургалтын хэрэглэгт хүн, хүүхдийн хоолны амталгаа болон хүүхдүүд шинээр мэдсэн сурсан чадвараа аав ээж асар хамгаалагч нартан үзүүлсэн юм а. Би бас тоглоныхоо тоосаардаг бас хэрэгнийхээ тоосаардаг тэгээ бас сандлынхоо тоосаардаг тоглоомо байсан газарт нураад бас өөр тоглоом ураадаг. Би бүжиг хийж сурсан, тасгал хийж сурсан, дууд сурсан, дуу шүлэг энсэг бүжиг сурдаг. Энэ намар хичээлийн жилд цэцэрлэгүүд үнэлгэсэн байгаа. Тэгээ энэ үнэлгээгээр одоо манай цэцэрлэг үйл ажиллагаа нь улсад бол амжилттайгаар эрэмблэгдсэн. Тэгэхээр энэ эрэмблэгдсэн одоо үйл ажиллагаа бид нар ээж аваадаа нээлттэй өдөрлөг зохион байгуулж энэ хичээлийн жилд хийсэн сургалтын хэрэглэгтүүн, сургалтын орчноо одоо ээж аваадаа үзүүл сонирхолж байгаа маа. Үдсэглэнгийн нэг хэсэгт хоолны амталгаа гаргаж нарийн боов, зууш, зутан, жүүсийг төрөл бүрээр нь хийж үзүүллээ. Тус цэцэрлэгийн тогооч нар 26 төрлийн нарийн боов, 14 төрлийн жүүс, 10 төрлийн зууш, 13 төрлийн зутан шүлөө, 10 төрлийн цагаан хоол, 14 төрлийн нэгдүгээр хоол, 17 төрлийн хоёрдугаар хоол хийж хүүхдүүддээ үйлчилж байна. Манайх хоол ерөөсөө зөвхөн түүхий бүтээгдэхүүний гаднаас авдаг. Ямар ч болсон хагас болсон тийм бүтээгдэхүүн авдаггүй. Зөвхөн яг л нөгөө юугаа юу яадаг. Түүхий бүтээгдэхүүн авалт тэрийгээ өөрсдөө боловсруулах хүүхдэд өгдөг. Тэгээ янз янзын амтлагч хийдэггүй. Яг ориг өөрийнх нь амтар байдаг. Та нар бол өөрсдөө бас амтлаад үтсэн ч болно. Яг тиймэрээ. 5 дугаар цэцэрлэг 2018 оноос хойш баасан гараг бүрийг хөдөлмөрийн өдөр болгон тогтмол хэрэгжүүлж байна. Цэцэрлэгийн танхимд хөдөлмөрийн болон байгуулж, тоосны альчуур, хурц хутхуур, багаж хэрэгсэл зэрэг хөдөлмөр хийж сурахд шаардлагатай эд материалыг байрлуулжээ. За хүүхдийг хөдөлмөрөөр хүмүүжүүлэн төлөвшүүлэх зорилгыг бүх хүүхэд эцэг их багш нар хамтран хэрэгжүүлж байна. Манай нэг хүүхэд яддаг. Хоол унтаа танилцлаа, айтайхан байна. Сургалтын хэрэглэх хүүнтэй танилцсан. Ер нь зүгээр боломж юм байна. Дасгал гимнастик хийж байна. Сургалт ер нь дайггүй хийж байна л гэж бодож байна. Таван чиглэлээр ингээд баг болж хуваасан юм байна. Тэгээ бүх ингээд хэрэглэгдэх нь бол чанартай, сайн. Дандаа хүүхдэд чиглэгдсэн тийм тоглоом хэрэглэгдэх болсон байна. Сая л ингээд хүүхдүүдийн дасгал харлаа. Айгүй мундаг байна хүүхдүүд. Тэгээ угаасаа энэ цэцэрлэгт угаасаа би хүүхдээ өгтөө. Айгүй гоё орчныг харж өгсөн, багш нарын харилцааг харж өгсөн. 5 дугаар цэцэрлэг хүүхдийг багаас нь ном унших хүсэл төрмөлдтэй болох зорилгоор номын богц аялуулах ажлыг 5 дахь жилдээ хэрэгжүүлж байна. Тус номын богцыг багш нар өөрсдөө бэлтгэж хийсэн бөгөөд ном, хайч, цавуу, эвлүүлдэг тоглоом, дасгал ажлын дэвтэр зэрэг тухайн номыг уншаад хүүхдүүд дасгал хийх боломжийг бүрдүүлжээ. За номын өргөндөө болохоор ингээ бага анги нэгд өдрөхэд ингээ дундаа 2 дахь өдөр ингээ явдаг бол буцаад нэг 5 дахь өдөр нь бага анги нь бас ажлын өрөөндөө ингээ бас ингээд нэг сүүлжилж орж ирдэг. За нэгд өдөр нь ингээд бага ангийнхан номын өргөндөө ороод ном момо уншсан бол дараагийн 5 дахь өдөр нь болохоор ёс заншлын өргөнтэй танилцаж ёс заншлын өргөндөө орж бас ёс заншлтайгаа танилцдаг юм байгаа. Жишээлбэл энэ номын багцад одоо юу багтж байгаа? Энэ манай бэлтгэл бүлгийн номын багцаага энэ дотор ингээд үлгэрийн багууд байна. Эцэгчүүд үлгэрээ яарч өгснээ дараа энэ бага ашиглаад хэдвэл хүүхдүүд нэг үлгэр жүжигсэн тоглолт хийдэг. Тэгээ нэг зургийн дараад багштай явуулдаг. За ийм үлгэрийн багууд байна. Ийм үлгэрийн номууд байгаа. Хүүхдүүд болго ингээ гэртээ очиод аав ээж нь яриад өгдөг хүүхд. Тэгээ буцаж ирээд ангитаа ирээд найз нуртаа бас ийм үлгэрийнхээ тухай энэ ингээд яриад өгдөг. Зургийг нь хараад хүүхдүүд ингээд ярьдаг юм байгаа. За энхүү Харилцан сумын 5 дугаар цэцэрлэг энэ хичээлийн жилийн үйл ажиллагаагаа аав ээж асра хамгаалагч нартаа танилцууллаа.